зарим нэгэн дарамт тавтуулах хэрэгтэй гэсэн юм дээ. Явсан манай хотод маш их үү. Энэ хотлоо хэн тавтуулах юм та. Энд дээс хотын байгууллага болох юм. Thank you.
고고고고고. 야, 너 왔다 고치. 아, 없다. 너도 남다. 자, Зарим салж энэ. Оо салахгүй шээ. Тэр салахгүй шээ. Яг энэ нь хийчихсэн. Тэр яг матнаар хийчихсэн гэж яг юм. Тэр нөгөө ингэсэн. Бүгд цагаан сар. Хасаа. Ой чам. Та яг байж Нөгөө ингэж үсэрдэг гэхээр. Стивч. Шатгаа шүү дээ. Тодд нугаас Хардан хуугаа.
За яв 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 яв. Давай, давай, давай. Сорого тавхта. Ну он дочь дал на яском. За одоо нөгөө тусаа за. Яг чигээр. Мөн үү? Тийш явж. А чи тэ араас нь гомсон байгаад яг чигээр. Өөрөө сайхан баримжаар. Вот дээгүүр сайн баримжаалаа. Цаад одоо цаадад. Тэ жоохон ийшээ гээ. Ийшээ. Зүүн гар тийшээ гээд явах чинь. Тэ ингэ дээ энэ чигт. Ийшээ. Тэр. Дээд мод та хэл. Цааш, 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 цааш. Торгуулга тойрно. Ганц ч болохгүй. Ганц ч. Тийш ат. Хит ахын энэ. Ха хит ах. Чё, хурдан ашгараа. Тэр чинь тийм байхгүй.
Thank you.
Ne diyeceğim? Mitap. Ben bir kırılım.
Ишич яасан. За гарч байна. Телевизийн сурвалжлаг бүх студиуд ирдсэн байгаа шүү. Thank you.
ингээд дуусах юм. Дуусах юм. Сайн гэж дээ. Thank you.
Thank you.
Үжигчдэд баяр хүргэе. Бүгдээрээ итгэвчтэй сайхан орцлоо. За 11:30-аас завны тэмцээ эхлэн 1-р баг заваа очив. Одоо тэгэл урдаас нь салхигаар бол тэгэл хоох нь болсон. Тог застдаг нэг хүн биш нэг надад тавд тийм гэсэн бид үүсээ дуулгаад тэгээд бид байж нэг байгаад тог гоц болж байна. А юу яаж вэ? Завны тавж байгаа тохой 3-2 нь хөөхтэй гоё шүү. А зэрэг өв шүү. За яг бил дээр анхаар. Марш. Ой гэж чи яваа. Оо шаха. Оо гоё. Хоп. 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 Зэрэг хоп. Оо зэрэг ой оп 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 Давай, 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 давай
За нааш нааш. Оо, дөө, па па па. Баста. Ой шу. Анкар. Марш. Хагас. Заа ол. За, за, за.
Hop!
Hey!